За тэлхийн зүзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За VIP тодруулгын ээлжид ярилцлага эхэлж байна. Өнөөдрийн дугаард MND Event-ийн ерхий захирал Дака үргэлж хүргэе. Сайн байна. Энэ өдрийн мэндийг. Sunrise Festival 5 дахь жилдээ болох гэж байна л да. За үндэсний одоо том хэмжээний фестивал нь бол 2 дахь удаа зохион байгуулагдах гэж ойлгож байгаа. За энэ жилийнхэн тухайд ямар онцлогтой зохион байгуулалт орж байгаа вэ энэ талаар? Ер нь бол Sunrise Festival бол я харахгүй бас том шоуны нэг байгаа л та. Дэлхийд дахинд ч зэр Монголд жилд бол бороотод 14,000 залуучууд ирсэнтэй бичлэгнээс бол харагдах бах. Тэгээд энэ жил бид нэр маш тийм өрмөц зохион байг өндөр зохион байгуулалтын доор өрмөцөөр хийе гэж тооцоолсон байгаа. Одоо ер нь бол DJ Fest ба шүү дээ. Санаа одоо энэ маань мундаг тийм шинэлэг гоё одоо ай тоглол DJ нэр мэн ай тоглохоос гадна одоо шилдэг гэсэн уран бүтээлчдэг оруулж ирж байгаа залуучуудтай одоо залуучуудад одоо маш их одоо талхахлыг хүлээсэн одоо жишээлхэн бол Дуучин Болд Дуучин Амархүү тэгээд UFO хамтлаг амт хөгжмөөс тэгээд ансуу гэ залуу дуучин байгаа тэгээд хөгжмийн одоо трумпет гэдэг одоо хөгжмийн одоо тэгээд орс улсад одоо яг тэр мэрэгчлэр нь хамгаалаад ирсэн маш мундаг тийм шинэлэг тийм трумпет гэх хөгжмийн одоо урсгалаар тоглодог залуу орж ирж байгаа. Мөн бөмбөрчин одоо тий одоо DJ партийн дээр орж ирсэн бөмбөрчид бас орж ирж байгаа. Аа тий тэгээд ерөнхийдөө бид нэр бас ийм одоо хийсэн план зураг гаргасан байгаа. Тий тэгээд одоо эндээс бол айгүй тод харагдах байх тий манай үндсэн тайз одоо 12 метртэй dimension-тэй тий тэгээд тэгээд LED лекцүүд манай LED компанитай хамтарч байгаа. Тэгээд одоо бас хөгжим каркас гэрэлт төрөсөлдөг хоёр компанийг нийлж ажилуулж байгаа. Тэгэхээр зэрэг энэ маань өөрөө бас хөгжим гэрлийн асар том бас гэж бодож байгаа. Энэ одоо зохион байгуулалт дээр байгаа тайзын тухай гэх юм бол VIP зориулалттай бас тайз засаж өгснө нь сонирхолтой санагдаж байна л да. Энийгээ тайлбарлахгүй тийм. Ер нь жилийн салбар авсан хүмүүс нь тийшээгээ суух уу? Тийм, ингийн. Одоо үндсэн зэрэг хоёр байгаа юм. Тэ баруун зүүн гээд хоёр байгаа юм. А энэ хоёрын VIP дээр одоо ширээтэй энэ тус бүрэн 6 хүн суухаар энд одоо ширээ авсан хүн болгонд одоо бугуйч өгч хэ. Тэгэхээр зэрэг энэ бүжгийн одоо VIP зориулсан бүжгийн хэсэгтэй тийшээ ороо бүжгэлж болно. А тэгээд энэ ерөнхийлөгчийн суудаг нөгөө наадмын хэсэг ба шүү дээ. Тэрэн дээр бас бид нэр жижигхэн тийм VIP хийсэн байгаа. Энэ хүмүүсүүд маань бас энэ тустай юм тэгээд VIP dance floor дээр очиж одоо нөгөө бүжгийн одоо хэсэг гэсэн үг шүү дээ. Тэрэн дээр үжиглэх бүрэн боломжтой гэсэн үг. Аа тэгээд бид нэр маш өрмөц тийм зургийн фото бол хийж байгаа. Монголд хамгийн анхны бас нөгөө information өгдөг тийм центр нээж байгаа. Тухайн парти дээр. Энэ маань өөрөө бол маш том одоо шинэлэг л гэсэн үг л дээ. Ер нь парти фестивал дээр information center нээгдчихсэн тийм тохиолдол ер нь бол байхгүй. Тэгээд тэрэн дээр яах вэ гэхээр зэрэг тусгай 4 хүн ажиллана. Тэгэхээр зэрэг хайсан гээсэн тий одоо хөтөлбөр юу болж байна? Яг одоо яах юм гэл хүмүүст маш олон асуулт гарч ирдэг тий. За тэгмээр нэгмээр нэгэ. Тэр болгон дээр нь бид нэрийн тусгай хариуцсан information center дээр хариуцсан хүмүүс маань сануулж хэлж өгөн тий ингэн ерөөсөө энэ хүмүүс туснаа л гэсэн. Тэгээд бид нэр өндөр тийм маш том хамгаалтын хоёр том хамгаалтын албатай хамтарч ажиллаж байгаа. Авилгүй байдлыг маш сайн хангасан байгаа. Тэгээд хотын төвд маань байгаа тийм хамгийн том ер нь зогсоол сайтаа шүү дээ тийм маань өөрөө. Тэгэхээр зэрэг зогсоолын асуудал дээр ч бид нар маш сайн шийдсэн. Дотоод оронгууд бид тооцох. За энэ шоуг маань сонирхож байгаа залуучуудад бас ямар боломжууд байгаа бодлоо. Миний сонссноор бол тусгай төсөлбөр худалдаж авсан хүмүүс тийм ээ гар утас компьютер билэлнэ гэсэн нэг юм мэдээлэл байгаа. Энэ талаар ярилцъя. Бид нэр одоо зөвхөн ашиг орлого олохоос гадна тийм ээ энэ маань одоо нийгмийн хариуцлага бид нэр сайн үүрэх ёстой. Тэгээд одоо залуучууд маань одоо тийм гоё бүжиглээд одоо энэ тийм соёлтойгоор гоё бүжиглээд нэг өдрийг гоё өнгөрөхөөс гадна бид нэр тусгай такс одоо урчилж гаргаад тэрийг high five гэдэг одоо нөгөө high five records гэдэг одоо нөгөө хуучин CD shop байсан шүү дээ одоо эхлэлгүүрийн 5 давхртаагаа Sky supermarketтэй Чингис Башт буудлын тэгээд эхлэлгүүрийн яг төв замдаагаа өмнөөс харсан төв нь байгаа. Энэ гурван салбраас бид нэр 25,000 төгрөгөөр биднээс зарж байгаа. Тэгээд одоо special tax гэж нэрлэж байгаа тэрийг тусгай tax гэдэг те тэрнийхээ ард нь бүгд ийм тоотоо 1-5,000 хүртэл. А тэгээ эхний 1,000 дээрээ бид нэр ийм
Galaxy S6 Edge гээд нөгөө сүүлд гарсан гоё утас байгаа. Тэгээ энийг эхний 1000-аа өгнө. А тэгээд 1000-аас 2000-аа бид нэр iPhone 6 бид нар авсан байгаа. Энийг бэлгэлхий ацтангаар нь суглаад тэр суглааг нь болохоор зэрэг нөгөө нэг тоог нь бичээд хуйлаад нөгөө эргүүлдэг юм байдаг шүү дээ. Эргүүлдэг нэгээд телевизийн хяналтан доор гаргаад ирэх юм. Тэгэхээр зэрэг ямар ч одоо мафангу маш шударгаар бид нар хийн. Бид нар одоо тэгээд 2000-аас 3000-аа Home Cinema бэлгэлж байгаа. Аа нөгөө том болохоор авчирж ирч чадсангүй. Аа тэгээд дараагийнх дээрээ 3000-аас 4000 дээрээ дахиад Galaxy S хүү эсвэл iPhone 6 хүү гэдгийг санал суултаар аваад өгөөд тэгээд 5000 хүрчэнгүүт бид нэгээс 5000 дээрээ дахиад энэ Gold MacBook бэлгэлж байгаа. Энийг харуул чи энэ нэг үнэтэй болохоор бид нэг нөгөө задлж шалгасан. Тэгээд нөгөө бас айгуу тийм гоё юусэн харуулсан зүйтэй ах тийм. Тэгээд яг энэ Apple одоо корпорациас одоо хамгийн сүүлд гаргасан юм алтан тийм MacBook байгаа. Энэ өөрөө 4 сая төгрөний үнэтэй. Тэгээ энийг хувь хүнээс би сая одоо энэ Sunrise-ийн special tax авсан үндэ өгье гэдэг. Тэгэхээр одоо special tax маань нэгд одоо өөрөөсөө гадна хоёр хүн оруулах нь байна тий. Тухайн үеийн tax чи 25,000 шүү дээ. Special tax маань яг адилхан 25,000 төгрөг. Хоёр найзыгаа оруулах нь байна. Дээрээс нь давхар ийм олон суглаатай тий. Сугланд оролцож байна. Сугланд оролцсон нь гэсэн үг. Тэгэхээр зэрэг нэг хүн за 1000 0-оос 1000 хүртэл нэг үдшилээ гэхэд дахиад энэ дээр үзэх боломжтой гэсэн нөгөө 1-ээс 5000 хүртэл. Тэгэхээр хоёр өөрөө маш том боломжийг олгож байгаа. 10000 биш, 100000 биш те. 1000 хүн дотроос таарах магадлал маш өндөр. Тэгээ би өөрөө бол залуучууд маань сүүлийн үеийн гоё юм хэрэглээсэ гэж өөрөө маш их хүсдэг те. Би өөрөө бол 5 эсэг барьж байгаа, 6 барьж байгаа гэж боддог. Би өөрөө бол залуучууд маань гоё аваасаа гэдэл хүсэж байна л та юм. Азна гэсэн хөвгөл ер нь бол энийг бас хожигнэ шүү дээ. Тэгэхээр 100,000 хүн хэрвээ ирлээ гэвэл 10 ширхэг утас те. А special tax нь болохоор зэрэг ингэж байгаа. Яг нөгөө 5,000 гаргаж байгаа. А 5,000. Тий. Яг нөгөө одоо ч нөгөө залуучууд маань одоо тэр болгон бас мөнгө төөрөх хэцүү шүү дээ. Одоо эдийн засгийн хямралтай үед те. Тэгэхээр бид нэр уг tax маань ер нь 25,000 төгрөг гэж байгаа те. Тэгэхгүй бас нөгөө одоо энэ гоё фестивалд оролцсон гэсэн зөндөө олон залуучууд байгаа. Тэгээд тэ анхудаагаш оролцож байгаа төрөө жил орсон. Гэтэл магадгүй ямар нэгэн тохиолдолд боломжгүй болцсон байж болно да. Тэгэх юм бол бид нөгөө боломжийг гаргаж өгч байгаа байхгүй. Та 25,000 төгрөгөөр те 3 хүн орох хэрэгтэй такс урьчилж аваач ээ. Урьчилж авсны шагналын чинь тэр юм аа. Яагаад би урьчилж бас такса зарад байна гэхээр зэрэг би нэгд өөрөө бас рискгүй болчихно бас те. Тэр өдөр нөгөө олон мянган зал ширнэ. Тэгэхээр зэрэг би өөрөө юмаа зөрөхтэй хийн хөрөнгө оруулалтын дээр ерөөсөө айх юм байхгүй. Тэгэхээр зэрэг аль аль талдаа ашигтай танд нэгд ийм 3 хүн орох бенефиттэй 25,000-аа давхар дээрэс нь ийм олон шагнал авч байна. Надад эргүүлээд бас ашигтай. Яагаад гэвэл хүн маань яг найдвартай 5,000-ыг 3,000-аар өрчгөр 15,000 юм шүү дээ. Тэгээ найдвартай. Тэр өдөр тухайн үед бол мэдээж такс маань бас дахиад борлогдсон юм. Тийм байгаад байна. За энэ такс дээр бас дахиад нэмж тодруулъя гэж бодлоо л доо. Одоо энэ таксиг бол жишээлх юм бол 3 хүн авах юм байна л да. Тэгээд тухайн ирсэн 3 хүн гуруулаа сугалаанд оролцсон гэсэн үг бол бас шүү те. Тэр энэ талаар сайн тодруулчихгүй бол залуучууд маань энэ дээр бас эргэлзэж бид нэр одоо нэг тооцоо гаргасан. За ер нь ямарваа нэгэн одоо нэг хувь хүн дээр те одоо найзууд байдаг те. Найзгаа дааж авдаг те. Тэгээд тэр тиймэрхүү залуучууд маш олон байдаг те. Тэгээд тэр залуучууд ерөөхдөө нөгөө хоёрдоо өөрөө 25,000 аваад хоёр найзгаа дагуулж орчихно. А тэгэж авсан тохиолдол шүү дээ. А мэдээж нөгөө суглааны адтан болоход мэдээж тэр хүн мөнгө төлж авсан болохоор давуу ирэхээ авчих бах. А нөгөө талаараас те гуруулаа нээж авсан тохиолдолд зөндөө гарах байх те тэгсэн тохиолдолд анханасаа хоорондоо ярилцчих хэрэгтэй. За ацтан болсон тохиолдолд те гуруулаа за мөгид те өгчёо бас хөрх юм бас уцсаг байгаа гэсэн зал найзууд юм чин те гоё тохирч болно. Эсвэл одоо энэ гоорыг одоо хөрөөдөө гуруулаа тагласан те яг хөө тэгээд бүр болохгүй бол одоо зараад гуруулаа авч болно бас чин бас яач адтан болох юм жоох болох те яаж л ашиглаж байна. Тэгээ энэ бол одоо тэгтээ ингээд бэлэг адтан болдоо гэхэд бас хайрна л да. Тэгтээ хоорондоо анханасаа тохирчул байс те ойлгох. За энэ жилийн Sunrise төрөн бас хэлсэн дэ хамтлаг дуучид ирнэ гээд DJ ер нь ямар хүмүүсэд бид нэр MNG event маань өөрсдийн те DJ те одоо 5 дахь жилдээ явж байна. Яг өөрсдөө гаргаж ирсэн DJ те. DJ Чин, DJ Гана, Эрхэ гээд дандаа producer DJ нэр. Эдгээр маань өөрсдөө хүний ая тоглохгүй. Одоо яг өөрсдийн зохиосон айнуудаа тоглолтдаг те. Тэгэхээр зэрэг
Монгол залуучууд те одоо өөрсдийн хаяа тоглоно гэдэг бол бас гайхамшигтай л та. Дээрээс нь манайха эмэгтэй албан ёсны хоёр одоо Грэт ДЖ-тэй одоо Ачка, Старкагийн хоёр охин байна. Ингээд манай үндсэн 5 ДЖ. А тэгээд бид нар үлдсэн 7 ДЖ дэх нийт 12 л та. Үлдсэн 7 ДЖ-гээ бид нар одоо бусад одоо уран бүтээлч ДЖ-нэр болон одоо өөр прожектын ДЖ-нэр гэж болно шүү дээ. Тэгээд эднийг бид нар бас дэмжиж ажиллаж байгаа. Жишээлх юм бол одоо Хаагийгээд одоо шинээр гарч ирж байгаа залуу ДЖ байгаа. Энийг дэмжиж ажиллаж байна. ДЖ Хэнза гэдэг одоо залуучууд бол маш сайн мэддэж байгаа момент гэхэд мундаг одоо аялал гоёисэн те. А давхар ДЖ Чимба гэдэг одоо ДЖ Монголд одоо үүсч хөгжөөд л явж байхад анхны ДЖ-нэрийн нэг Чимба гэдэг одоо мундаг мэдрэмжтэй залуу байгаа. Мөн одоо гадны одоо хоёр ДЖ бид нэр авчирч байгаа. А ДЖ Шаман гэдэг одоо таних бах та дуучин байсан Монголд бас нэлээд удаан уран бүтээл хийсэн. А Шаман одоо Францад байгаа л да. Тийм тэгээд Санрайзд өөрөө хүсэлттэй одоо би Монгол байх хугацаанд маш гоё мэдрэмжийг авсан санарайс дээр би энэ дээр тоглож болох уу гэдэг өөрөө хүсэл тавиад тэгээ бид нэр хүсэлтийг хүлээж аваад бүр Францаас үрж авчир тоглуулж гээ. Америк нэгдсэн улсаас ирсэн одоо Мак Харрис гэдэг одоо маш өндөр мэдрэмжтэй бүх том фестивалууд дээр том том тоглож исэн тийм залууг бас үрж авчирж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө маш баялаг тийм дижнер зөвхөн MG event-ийн дижнерс гадна бусад уран бүтээлчд Монгол дижнер дэмжиж ажиллаж байна. Давхар бас шинэлэг бид нэр соргог юм байх хэрэгтэй гэдэг үднээсээ гадны одоо энэ хүмүүсүүдээр бас ДЖ-г бас тоглуулж байгаа. ДЖ-нэр маань болохоор зэрэг 30-30 минутаар сетэ бэлдсэн байна. 30 минут болгонд л та шинэ мэдрэмжийг авах болно гэсэн үг. MNG event-ийн тухай гэх юм бол өөр ямар одоо шоу фестивалыг зохион байгуулж ирсэн бэ? Бид нар бол ер нь бол function house гэдэг газар хийж ирсэн. Өөр клубүүдтэй ч зөндөө хамтарч ирсэн. А тэгээд бид нэг шийдвэр гаргасан. За цөмөрөө ер нь жижиг шоунуудаа ер нь зогсооё тий. Тэгээд нэгцэн том парт одоо фестивал болон партнёрудаа хийж ийг. Тэгээд ер нь дуртах юм бол хамгийн нээлт зуны нээлтгээ fresh air гэд мундаг том парт байгаа. Нээлт нь дандаа задгаа тий. А Кулмакс гэд манай нөгөө лазер шоу. Манайх өөрөөсөө лазертай. Тийм байгаа. Тэгээд Sunrise маань болохоор зэрэг одоо зуны хамгийн том одоо ер нь хаалтын том шоу болчтой. Одоо ер нь залуучууд маш удахгүй ингээл хүүтэн болоод гадаа шоу уудах ямар ч боломжгүй болчтой тий. Хаагдчихдаг. Тэгэхээр боломжийг ашиглаад одоо хамгийн сүүлчийн том паринд ирэх хэрэгтэй. Тэгээ энэний дараа үргэлжлээд нөгөө одоо намар олчингууд нөгөө халивын болно шин нөгөө нэг аим шиг баяр. Тэр маань одоо аймаг хөгжсөн байгаа. Тэрэн дээр бид нэрс коркустер хийнэ гэж ярьсан байгаа. Шинэ жил, Валентин, Март. Тэг манайх нөгөө Black Show, Sensation Black Show хийдэг байгаа. Ингээд ер нь нийтдээ жилдээ тогтсон 10 том шоу таа. Аа. Санрайз одоо зохион байгуулж байгаа хугацааны тухайд өөрөө л сая илж ийн л та хамгийн сүүлийн шоу гэдэг. Өнгөрсөн жилийн тухайд бол бороо орж исэн санагдчихэж байна. Тэгээ энэ жилийн тухайд цаг агаар нь ер нь явж байгаа. Өрдсөн байдлаар цаг агаар гарцсан байна. Тийм. Тэгэхээр зэрэг ер нь бол монголч нь ингээд одоо нөгөө аюу эвгүй шүү дээ ингээд те гинт ингээд. Гэтэ ер нь нөгөө өндөрт байдаг те ийм хуура цаг агаар тоглоо бороо орсон төр зүрийн л бороо ордог. Гэтэ би энэ жил цаг агаар нь бол ямарч бороогүй гэж гарцсан байсан. Гэтэ одоо цага гар чи яг наатлын нэгдэх 1-2 өдрийн өмнө л биш бол дандаа ингээд жижигэн солигдоод байдаг. Ерөнхий тойм нь бол гайгүй гарч ирсэн байгаа. Тэгээ маш баяртай байгаа. Гэхдээ залуучууд маань бороотой төрүүжил тийм их залууч бороо бол асуудал биш те. Бид нар бол борог бол бороотой бүжиглэх бүр кайфтай гэдэг юм мэдэрсэн болохоор асуудалгүй бороотойч бороогүйч бид нар цуглнараа л гэж бодчих. 14,000 залуу ирсэн гэхлээр бас чамгүй их хүмүүс гэж ойлгож байна л да. Энэ хүмүүсийг одоо зохион байгуулахад ямар тулгымцсан асуудлууд юу нэг гарч ирдэг вэ тий? А ер нь бол 14,000 хүн гэдэг бол маш том тоо. Ер нь 10,000 хүрчгэл юм бол эн чинь маш том тоо болчихж байгаа юм л. Ер нь ойрын хугацаанд бол 10,000-ыг одоо цуглуулсан тийм баримт бол байхгүй л дээ. Одоо тоглолтын дээр ч тэр фестивал, DJ фестивал ямар нэг юм хөгжмийн арга хэмжээндэр 10,000 цуглуулсан тохиолдол ер нь маш ховор. Сүүлийн ер нь миний мэдхийн би Монголд ирээд яг 6 жил болж байна. 6 жилийн дотор шүү дээ. А тэгээд бид нэр ингээд маш амжилттай энийг хийцэн байгаа. Тэгэхээр ер нь бол ийм том шоу зохион байгуулах тулгымцсан асуудлууд маш их гарч ирдэг тий. Одоо 1,000 хүн дотор нэг нөхөр сахилгахгүй нөхөр байдаг тий. Тэр нөхөртөө бид нэр ингээд гэхдээ ер нь урьдчилж бид нэр ингээд маш төлөвлөж хийж ажиллах юм бол тэр тулгымцсан асуудлуудыг маш сайнэр шийдэж чадчихдаг. Жишээлхэн бол хамгаалтын алба маш сайн байх хэрэгтэй. Үйлчилгээ маш сайн байх хэрэгтэй тий. Үйлчилгээндэр хүмүүс маш гомдлоо. Бид нэр MNG event мэн болохоор маркетингийн тим компани байгаа. Яг шоу зохион ивент өөртөө хийчихвэн бусад
одоо техник үйлчилгээ хамгаалтыг бид нар шийддик гэсэн хүмүүсүүдийг хөсөж ажилладаг. Тэгэхээр зэрэг бид нар одоо энэ жил их модерн номац гээд одоо мундаг үйлчилгээ хийдэг байгууллага ба тэ тэднэртээ бид нар үйлчилгээ өгсөн байгаа. Аа хамгаалтын алба гэх юм бол бид нар бас ингээ хүн өөр хамгаалагч нар ингээд энэ тэндээс ирэхээр тутад улмаг ажилладаг болохоор бид нар өөрсдийн тийм хамгаалтын алба үүсгэсэн байгаа бүр. Тэгээд бас нэг юм мундаг хамгаалтын албатай хамтарсан тийм юм хийж байгаа. А мөн одоо цагдаагийн одоо газруудтайгаа бас хамтраад аюулгүй байдлаас маш сайн анхаарч ажиллана гэсэн үг. Санрайз фестивал чи өөрөө бас олон улсын фестивал байгаа шүү дээ. Олон улсад яг одоо зохион байгуулдаг жинхэнэ утгаараа тэр залуучуудад кап өгдөг юм уу? Тийм одоо үйлчлэгээнүүд нь манай одоо энэ зохион байгуулж байгаа санрайзуудад хэр их нүтгэрсэн байдаг юм болоо? Юуг нь бид нэр одоо анхаарал цааш нь хөгжүүлээд явах шаардлага байдаг бол? Ер нь бол энэ бол entertainment шүү дээ. Entertainment зах зээл. Тэгэхээр зэрэг маш олон гоё шинэлэг юмнууд байх хэвээр. А нэг одоо дуртахад одоо өчигдөр над дээр ирсэн. Бид нэр 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд 8 одоо манад өөрөстэй 2 робот гэдэг нэмээд 6 нийтдээ 8 одоо 3 метрийн аварга том робот энэ лэдин гэрэлтэй юм бастдаг тийм робот авчирж байгаа. Мөн одоо тухайн үед нөгөө хүмүүсүүдийг огшоох тийм том том бөмбөлгүүд бэлдсэн байгаа. Аа тэр тухайн өдрөө нөгөө дижнер маань огшуулахаас гадна уран бүтээлчд маань маш их бэлдсэн байгаа. Ер нь гадны том том фестивалууд их юм бол а маш мундаг болдог. Гэхдээ дижнер нь холцсон тохиолдог. Монгол болохоор жоохон өөр нэгэн онцлогтой болохоор тэ одоо уран бүтээлчд одоо дуучтуудыг нэмэлтээр оруулж ирж давхар одоо 8 робот жишээлх юм бол диджи тесто эднэр дээр гардгүй одоо шинэ сорог юмнууд гарч ирж байна. Тэр зэрэг одоо энэ after movie гэж бид нэр хийж байгаа. Энийг хийсэн дараа ингээд YouTube дээр тавихад нөгөө дэлхийд дахинд нөгөө одоо харж байгаа шүү дээ. Бас давхар бид нэр YouTube-ээс харж байгаа. Монголд ч ёстой биднэрээс илүү хийдэг болчих гэж ер нь бол харахаар хэмжээний болцсон байгаа. Бид нэр цомхон мөртлөө маш тийм шинэлэг юмнуудыг хийж өгсөн болохоор ерөөсө нүүр улахгүй маш гоё зохион байгуулалттай ч. Тэгээд чи ер нь хамгийн том фестивалууд нь цэнгэлдэх хүрээлэндээ болдог гадаадад бол энэ бол яхаар гоо төвшөөрөгдсөн юм. Яах гэтэр цэнгэлдэх хүрээлэнг барьсан гэхээр зэрэг одоо том том арга хэмжээ зохион байгуулалт л барьсан. Тэгэхээр зэрэг бид нэр бол түрүү жил маш зоригтой цэнгэлдэхэд хийсэн. Аа тэгээд энэ жил бас цэнгэлдэхийн одоо хамт олонуд одоо биднийг маш их дэмжиж ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний ярилцах цаг бас дуусах шиг байна л да. Тэгээ сүүлийн одоо залуучууд маш сонсоог үлдсэн юм байгаа бах. Маш тавчхан та хэлээд бас очихгүй. Тэгэхээр залуучуудаа маш гоё одоо том хөрөнгө оруулалттайгаар бид нэр одоо энэ санрайз фестивалыг бэлдсэн байгаа. Тэгэхээр зэрэг та бүхэн одоо тий та нарт зориулаад ингээд юмнууд өгөх гээд бэлдсэн байна тий. Тэгэхээр зэрэг аттан болоорой тий. Special tax hour high five-ийн бүх салбараар зарж байгаа шүү. Зарж байгаа газар нэг юм бол өглөө 8-аас 10 цагийн хооронд шинэ орон 10 цагийн хооронд High Five Sky Supermarket ихтлгүүрийн 5 давхар ихтлгүүрийн яг өдөөс орсон төв зам дагуу байгаа шүү. Special tax аваарал гэж захимаар байна. За тэгэхээр үзэгчдээ 8 сарын 7-нд Sunrise Festival болох гэж байгаа энэ хүү шоутай холбоотой мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Танд баярлалаа. За баярлалаа.